олон улсын хөтөлбөрчдийн баярын өдөр, май 1-ний өдөр бид нар их хурлааны Лондон хотын парламентын орны хатаа Томасгүй засаг хийж байна. Тэгээд бидний өнөөдөр өрөөд бодож ихэд илүү дөрсөж хэлсэн байгаа. Бидний шат хонцоо хариу болов уу? Уг нь бодлоо хүмүүстэй санхүүстэй хариугаас 30 хоногийн турш өгсөн байгаа. Учраас одоо хэлсэн байж учраас бид нар өнөөдөр очиж өргөжлөж байна. Бид 48 хоногдоо ингэж агсж байна. Эсэргүүцлээ илэрхийлж байна. Тэгээд 4 сарын 21-нд Испани элчин сайд өөрөө сайн дураар огцрох тухай өгсөн шаардлагын хариуг өгсөн. Тэрэнд одоо өөрөө сайн дураар огцрох гэж нэгж өгдөрсаагүй байсан. Хоёрдугаарт нь одоо 26-нд 4 сарын 27-нд бидний элчин сайдын яамд очиж авсан хурлын 5-ын газар ирсэн бичгээр бас энэ хүний тухай шинээр шалгаж хариуцлага тооцох буюу элчин сайдын ажлаас нь чөлөөлөх тухай ямар ч шинээр юм дурсаагүй байсан. Тэгэхээр бид нэр эцсийн одоо шаардлага ерөнхийлөгчөөс хариу өгсөд ингээд 48 хоног дээрээ ингээд зогсож байна. Бид нар хүний жагсаалаараа спатн батер хийж байгаа. Оюуныг болж байгаа. Энэ миний ялхсан. Баярыг буцаа, баярыг шалгуул. За нэрээ цэвэрлжээд элчин сайдаараа бай гэж шаардсан байгаа. Тэгээд тэр шаардлага хариу гэдэг одоо ерөнхийлөгчийн хариу гэдэг бид нар дахиад ямар ч байсан ингээд засвал эсэргүүцлээ өргөжлүүлэх болно. Тэгээд хариу ерөнхийлөгчийн дуу хоолойг байр суурийг одоо сонсомоор байна.